21-21 дугаар сургууль сурдаг. Монгол хэл, математик, тэгээ бас иргэний боловсрол, дуу хөгжөөх, хүм ба орчин, зургийн хичээл ордог. Тэгэхээр цүнхэд нь одоо нийт хэдэн нам байгаа гэсэн үг вэ? Бүх нам. Бүх нам, бүх хичээл намтай юу тий? Цүнхэд хүнд байна уу? Хүнд байна. Би тамины хувцаа хийсвэл бүр хүнд болчдөг. Нөрөө өвдгөр ээжтэй өрүүлээд явдаг. Өдөр алган тэгдэг. Өдөр алган ээжтэй өрүүлдэг юм уу? Тэгээд ээжийн нөрөө өвддөг.